цөхөн болох юм зүгээс бол хэлж байгаа юм. За тэгэхээр манай улсын хувьд бол энэ удаагийн одоо нийгмийн эрүүл мэндийн цартлагын үе одоо хамгийн анхны одоо дадлаг сургалтыг бол цохон байгуулсан. За 3 өдрийн одоо сургалтын үед бол эхний өдөр бол мэдээж удирдлагын штабын одоо зөвлөмж зааврын танхимын сургалт бол болсон. За 2 дахь өдөр бол мэдээж шингэлтэй дүүргэдээр дүршиглэн улсын хэмжээндх одоо дадлаг сургалтыг бол хатуу хөл хөрөндөр бол цохон байгуулснараа илүү онцлогтой байлаа. За энэ бол мэдээж энэ хөл хөрөнд орсон иргэдийн үед бол хоол хүнсийг яаж хэрхэн хөргөхийн за аюулгүй байдлыг яаж хангахын тухайн одоо хөл хөрөндөр дүүрэгт за онцгийн одоо тохиолдлоор хүн өвдлөө гэхэд яахын өвчин гарлаа гэд ямар арга хэмжээ бид авч ажиллах вэ гэдэр бол мэрэгжлийн байгууллагууд хамтарсан байдлаар энэ удаагийн дадлаг сургалтыг бол хийснээрээ бас онцлогтой. За дээрэс нь мэдээж COVID-19-тэй холбоотойгоор мэдээж гарлаа гэд бол энэ байдал дээр бэлэн байдлыг хэрхэн хангаж ажиллах вэ гэдгээр бол дүн шинжилгээний томоохон одоо сургалт за дээрэс нь сургамж байлаа гэдгийг бол хэлж өгсөн. За хамгийн түрүүнд эрүүл мэндийн ажилтнууд, төрийн байгууллагын ажилтнууд шинэ коронавирусын халдварын үед голондод ажиллаж байгаа тохиоллуудтай, магадгүй сэжигтэй нөхцөл байдалтай шууд гар тулан ажиллаж байгаа энэ хүмүүсийн хан аюулгүй байдлыг хамгаалах чиглэл онцгойлон анхаарах хэрэгтэй байна гэдэг энэ том дүгнэлтийг хэлсэн. 7 удаа эрсдлийн үнэлгээ хийхэд Монгол Улсад хүн амын дунд халдвар тархах өндөр эрсдэлтэй гэдэг ийм үнэлгээг мэрэгжлийн хүмүүс хийсэн байгаа. Тийм учраас бол бид муу нөхцөл байдлаар тооцож бэлтгэлээ хангах шаардлагатай байгаа юм аа. За манай улсын хувьд бол өмнө нь бол гамшигаас хамгаалах иж хүрэн сургалт за газар хөдлөлт холбоотой сургалтуудыг бол хийж байсан туршлага бол бий. Харин энэ удаад бол нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр хийсэн анхны тохиолдлоо гэдгийг бол зөвхөн бол шин зүгээс хэлж байна. За энэ дээр бол мэдээж цагдаа зэвсэгт хүрчин онцгой байдал бас хэрхэн яаж уялдаа холбоотой ажиллах вэ гэдгээр дээр бас томоохон бас үзүүлэлтэх нэг алхам болсон гэдгийг хэлж байна. За онцгой байдлын ерхий газрын шуурхай штабын хувьд бол яг энэ дадлах сургалтыг бол голлон өвдөрдөн зохион байгуулсан. За ингэснээрээ мэдээж манай улсын хувьд энэ зэвсэгт хүчин болоод цагдаагийн байгууллагын бий бүрэлдэхүүн бас яг ийм байдлаар хэрхэн зохион байгуулалтаар ажиллах вэ гэдэг бас нэгэн шин одоо алхам байлаа гэдэг зүйлийг бол хэлж байгаа юм. Олон асуудлыг олж харлаа. Хүндрэл бэрхшээл байна. Анхаарах асуудалч байна. Тэр болгоныгоо одоо дараагийн шатанда сайжруулна. Энэ бол бид нар бэлэн байдал эхнийхээ алхмыг л хийж байгаа. Дараа дараагийнхаа олон зорилтуудыг гаргаад ирсэн. Дахиад одоо шатар сайдын тушаал гаргадаг юм уу? Эрүүл мэндийн сайдын тушаал гаргаж чад энэ 3 хоногийн хугацаанд хэлцсэн бүх асуудлуудаа нарийн дүн шинжилгээ хийж нэг мөр болгож бүгдээрээ нэгцэн ойлголтонд төрж чааштай яаж одоо энэний эсрэг тэмцэх вэ гэдэг зүйлээ нарийн одоо дахин дахин ярих юм. Ер нь сургалт гэдэг бол дадал болох ажиллагаа л да. Дадал болмоор байна. Нэг удаа мэдчихэд мартахын жүрээс болохгүй. За тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол манай улсын энэ удаагийн дадлаг сургалтыг бол сайнаар үнэлсэн. За цөөхөн хідэн орон бол ийм дадлаг сургалтыг явуулсан. За харин Монгол улсын хувьд бол яг энэ цар тахлыг дотооддоо алдаагүй. За урьдчилан сэргийлэх нь бэлэн байдлын чиглэл дээр авч хэрэгжүүлсэн анхны улс боллоо гэдэг бол тодтгсон байна. Тэгэхээр цаашдаа яг ийм чиглэлийн дадлаг сургалтын дээр илүү одоо дуршлагжих. За энэ байдлыг бас бусад улс орон өөртөө авч судлах, дуршлах суулцах ийм боломж болцоо бас бүрдсэн гэдгийг онцлог хэлж байна юм а. Иймэрхүү дасгал сургалтыг болохоор маш цөөхөн улсад зохион байгуулж байгаа. Ихэнх улсууд бол хэдийгээр коронавирусын аюулын гэж нүүрлж байгаа ч гэсэн иймэрхүү дасгал сургалт зохион байхгүй бэлэн байдлаас бүрэн хангахгүй тийм хандлага бол олон улсад харагдаж байгаа. Тэгээд Монгол улс нь иймэрхүү арга хэмжээг урьдчилан гэж авч урьдчилан сэргийлэх маягаар дасгал сургалт зохион байгуулж байгаа. Сайшаалт хэрэг юм аа. Бас өшөө сайжруулах зүйлсэд бас байна гэдгийг бид нар тас энэ сануулж байгаа юм аа. За яг энэ чиглэлийн дадлаг сургалтыг бол жижигсэн хэмжээгээр бол бусад хөдөө орнуудтай зохион байгуулах юм бол альва нийгмийн эрүүл мэндийн чиглэлийн цар тахлаас өрчлөн сэргийлэх боломж болцоо бол байгаа гэдэг зүйлийг онцолж өгсөн юм. Баярлалаа. Манай улсын хэмжээнд зохион байгуулалт 3 өдрийн туршид зохион байгуулсан дадлаг сургалтын дүн мэдээг өнөөдөр нэгтгэж хэлэлцсэн. Энэ тухай тоо мэдээллийг сурвалжлагч анх 2 5 хүн төрглөө.